За баярлалаа. Тэгэхээр хуулийн төслийг бол хилцүүлэхийг дэмжиж байна. А манай улсын хөгжлийн зорилтуудыг тодорхойлсон одоо энэ бодлогын баримт бичгүүд дэлхийн нийтийн хотуудын хандлага, өнөө цагийн өөрчлөлтүүдийг харгалзан одоо нийслэлийн эргэцүүлэн байдлын тухай хуулийг бол шинчлэх цаг нь бол яхаар аргагүй болсон. Тэгээд хуулийн төсөлтэй холбогдуулаад нэг хэдэн зүйлийг тодруулж асуух гэсэн юм а. Тэгэхээр өнөөдрийн энэ хуулийн төсөлд дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга засаг даргын албан тушаалыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга засаг даргын албан тушаалтай бол тус тус адилтгаан авч үзэхээр бол тусгсан байна. Мэдээж ингэж адилтгаж байгаа нь бол зөв. Гэхдээ манай дүүргүүдийн хүн ам эрхлэх ажил үнэхээр их одоо зарим дүүрэг бол одоо аймгийн хэмжээний хүн амтай бол дүүцхөөц байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нар иргэдтэй энэ төрийн анхан шатны үйлчлэгийг өгч бэхжүүлэх нь бол үнэхээр зайлшгүй чухал шаардлага гараад байгаа. Тэгээд жишээнхэд одоо сонгон хайрхан дүүрэг, баян зүрх дүүрэг гэдээ одоо маш олон хүн амтай ийм хороодод байгаа. Зөвхөн одоо миний сонгогдсон баян зүрх дүүргийн 5 дугаар хороо гэхэд бол 21,731 хүн амтай гэх жишээ нэ. Тэгэхэд бол Говьсүмбэр аймаг бол 12,300 гаруй хүн амтай байгаа. Тэгэхээр энэ хуулийн төсөлд одоо миний тодруулж асуух гэдэг зүйл бол энэ хуулийн төсөлд нийслэлийн хороодын эрхцүүлэн байдал одоо санхүүг бэхжүүлэх талаар ямар тодорхой зохицуулт хийсэн бэ гэсэн нэг юм асуулт байна. А нөгөөтэйгүүр энэ хуулийн төсөлд бол нийслэлийн нутаг дэвсгэрт явуулах хоригдсон үйл ажиллагааг бас нэлээдгүй бас зааж өгсөн байна. Тэгээ жишээ нь бол одоо энэ ногоон байгууламж, байгалийн болон одоо таримл бут цөгийг хугалах, устгах сүйтгийг хоригдсон байгаа. Тэгэхээр энэ бол маш зүйтэй. Гэхдээ өнөөдөр байшин барилга барих гад маш олон ногоон байгууламжуудыг устгаж байгаа харагдаад байгаа. Эргээд эднэр таригдж байна уу гэвэл бас л учир дутагдтал байгаа. Жишээ нь саяхан би бол ботаникийн цэцэрлэгт хүрээлэнд очиж үзэхэд одоо тэр 10-аад 20 жилийн 20 гаруй жилийн одоо тарсан модууд маань угаасан нөгөө төрөүний засгийн газрын үед газар олголтууд хийгдээд байшин барилга баригдаад ингээд эхэлчихсэн. Шилжүүлэн суулгасан одоо нэлээд олон модууд нь бол одоо ургаагүй ингээд өгчихсэн байж байгааг бол харсан. Тэгэхээр эднэр чинь бол одоо маш их хөрөнгө, хүч хөдөлмөр, мөнгө зарцуулж ингэж ургасан энэ ногоон байгууламжууд чинь устаад эргээд энийгээ одоо нөхөнд тарьж байна уугүй юу гэдэг бас оч харахад бол одоо эргээд ямар ч хариуцлагагүйгээр энэ модууд чинь ингээд устаад байгаа нь харагдаад байна. А нөгөө талаар бол за нэг ажлыг хийх гээд нөгөөг устгах жишээ нэ. Одоо миний сонгогдсон Баян зүрх дүүргийн 15 дугаар хорооны цэцэрлэгтээр саяхан бас 69.5 сая төгрөгөөр ингээд тохиолт хийгдсэн байдаг. Тэгээ эргээд одоо дулааны засвар хийх гээд ингээд нураах мэдгдэл ирчихсэн байна. Тэгээ энэ тал дээр бол би хотын засаг дарга болоод энэ харьяалагдах яам руу бичиг ирүүлсэн одоогор бол бас ирүүлээгүй байна. Тэгэхээр энэтэй холбогдуулаад хэлэхэд одоо энэ төрийн байгууллагуудын уялдаа холбоог одоо яаж зохицуулж оруулсан байна гэсэн нэг юм асуулт байна. А нөгөөтэйгөр мэдээж энэ манай Монгол улсын иргэд бол одоо эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхтэй байгаа. Тэгэхээр энэ одоо ялангуяа энэ хотжилт ихсэж байгаатай холбогдуулаад хүмүүс маш их орон сууцт амьдарч байгаа. Тэгээд тэдний энэ гаднах тохиолдлуудыг бол энэ сууц өмчлөгчтэй холбоо хариуцж байгаа. Тэгэхээр энэ сууц өмчлөгчтэй холбоотойгоо ингэж хамтарч ажиллах юм уу? Эднийгээ дэмжсэн энэ тал дээр одоо сөөхийн тал дээр энэ манай нийслэлийн эрхцүүлэн байдлын хууль дээр орсон заалт байгаа юу гэсэн ийм асуултууд байна. Баярлалаа. За 81-р микрофон. За. За одоо санал гүшүүний асуулт. Голдуу саналуд байх шиг байна. Тэгээд сөөхтэй бол хамтарч ажиллана. Тэгээд сөөхийг бэхжүүлэх шаардлагатай. Сөөхүүд маань иргэдээ сурааж авсан мөнгөө иргэдийнхээ тэр байрны засвар бусад юм зарцуулдаг байх хэрэгтэй. Болохоо байцгаар нь хотроо одоо ер нь бол одоо байрнуудын дээврийн засвар гэдэг ч юм уу гадна догчтой бүх асуудлыг нийслэл үүрээ явьж байгаа. Нийслэл үүрээ явьж байгаа. Одоо ингээл сая ихэд бороо орлоо гэл олон дээврийн засварыг бид эхлүүлээ явьж байгаа. Тэгээ ийм байгаад ихтэй сөхтэйг бол дахиж хамтарч ажиллана. Бусад асуудлууд нь сарын чимэг шинэ саналууд байна. Дүүр короны эрх мэдлийг нэмэгдүүлнэ. Хамгийн гол нь тэн дээр иргэд өөрсдөө санаа оноогоо хилдэг иргэдийнхээ оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр нийслэл хэрэгцэн байдлын тухай тодорхой заалтууд орсон байгаа гэж хэлэв. За гişүүд асуулт асууж